Автоэр үрчтэн нэгцэн холбооноос тасралтгүй 9 жилийн турш энэ наадмыг зохион байгуулж байна. За тус албаны өнгөрсөн жилдүүдэд тасралтгүй идэвхтэй үйл ажиллагаа явуулж салбарынхаа хууль эрх зүйн хүрээнд тулгамдж буй асуудлыг шийдвэрлэхэд дуу хоолойгоо үг үйлдэлээр илэрхийлж ирсэн юм а. За өнгөрч 2015 онч амжилт хүтээлэр дүүрэн байсан байна. 2015 болоод автоцэврийн маш онцлог жил байлаа. Энэ жил манай автоэрийн салбарт үүсгэн байгуулагдсан 1925 оны 7 сарын 16-наас хойш 90 жил болсон. Ингээ 90 жилийн хаваг бид нэр 7 сард өргөн дэлгэр тэмдэглэсэн. За 90 жилийн хаваагаар автотээврийнхээ салбарт амжилт бүтээлтэй ажиллаж байгаа байгууллага, тэргүүний шилдэг хүмүүс, автотээврийнхээ түүхэд энэ хаваг тэмдэглэх юм ажиллагаа бол бас улс орон даяар сурталчилж, тээврийнхээ үйл ажиллагааг улам удаа цааш нь сайжруулах чиглэлээр тач хон байгууллагууд маань олон үйл ажиллагаа явуулж хийсэн. За ярьж хэлбэл бол олон зүйл бий. А 90 зүгээр автотээврийн салбарт бол бидний одоогийн төлөвлөж хийж байгаа нэгэн чухал ажил бол арай амжааг байна. Автоэрийн талаар төрөөс хөрөмтөх бодлого боловсруулсан. Энэ бодлого бол цаашдаа автоэрийн салбар цаашдаа яаж хөгжих гэдэг талаар бол зарчмын одоо ийм асуудлыг шийдэх юм байна. За автоэрийн талаар мөн автоэрийн тухай хууль 1999 онд батлагдсан хууль. Энэ хуулиа зайлшгүй шинжлэх шаардлагатай байгаа. За автоэрийн салбарт тасралтгүй олон жил ажилласан чилдгүүдээ энэ үеэр тодруулсан. За манлай тээвэршлийг тодруулан шагнасан юм а. За 30-аас 40 жилиг энэ салбарт зориулж өнөөдрийг хүртэл үйлдвэрчний эвлэлийн холбоонд ажиллаж буй ахмад ажилтнууд шагнагдж байснараа онцлогтой байлаа.